Хэрв та энэхүү зохиолыг бүтэн хуулбараар сонсохыг хүсвэл M-Book аппликейшнээр сонсоорой. Бархсын утас дуугарлаа. Тэр утсан авснаа... Байна уу? Тийм байна. Би аав нэгэмээ. Хөрхид өмө өрмөн амар түлэгдсэн. Гэж хоолой цангируулав. Үргэлжлүүлэн... Харин тийм ээ. Одоо гадагш явж эмчлүүлэхгүй бол болохгүй гэсэн. Солонгос руу. Эмнэлгээ судалсан. Ер нь л их л мөнгө хэрэгтэй байгаа юм. Одоо юу? Киснэн эхнэрлүүгэн сүрхийн нэг том харснан. Хотод хувийн эмнэлэгт эмчлүүлж байна. Ээж нь гэж хүн байхгүй хөөрхий хагас өнчин. Би гэдэг хүн гэрд орж юм гадаа гарч ир болсоор байтал хүүгээ халуун тогоон шалзалж хаяад. Уулзаж телевизээр гаргая гэж юу? Юу л да, би өөрөө бас хөдөөгөр ажилтаа яваад байгаа маа. Ээж минь надад тусалж сахиж байгаа. Би хагас харуултаа би модоо хүн байдаг болохоор өөртөө ч нь ярьж чадахгүй л байхаа та. Танаа сонгос буцалтгүй тусламж өгөх хүүхд тааж байгаа мэн гэж ойлголоо. 10 сая төгрөг хүртэл юм уу? Гэж бархас дуун чангарав. За, би эргээ залгая. Гэснэн удсан таслалаа. Эхнэрдэн хандаж... Хүй, ямар юмны хүүхдийн сангаас гэнэвэ залгаад байна. Уулзаж үрий зурагт интернетээр гаргая. Их хэмжээний мөнгөөр туслая гэдэг юм яах вэ? Санчир их л яоцгүй царайлан... Чи чинь сайн намайг өхүүлээд ээжийг минь цус харгуулчихгүй яв. За... Худлаа юм зохиож илэхгүй бол одоо яг хаан минь очиж уулзгийг сандраглаа штий. Сандарсан тал худлаа юм зохиож ирснэг чи мэдчихэж байгаа үстий. Гэж эхнэрийн арга дава. Гэвч санчрын уур гарсангүй. Гараан урд дураан зөрүүлэн зангидж хүмсэг зангидсаар диван дээр очиж суулаа. Гадаа тэнгэр дуугарч бороо асгана. Санчир бодотоход арайчдээ. Монгол хүн амны бэлгэр гэж үг байдаг та. Мөнгө улаа нүд цагаан гэж яасан айхтар үнэн үг үү? Чи ер нь нэг газар ажилд ороод мэрэгчлэр ажиллавал яасан юм? Наад мөнгөө ч гэсэн хүмүүст нь буцааж үг. Тэр амар зарааж гэсэн устдаг. Бархас учиргүй инээжээ. Хонгор мэндээ. Амандурсан шар тосыг хэлэрээ төлөгдөх нь би биш. Би нэгмө контор далбан агч болоод сарын сая төгрөгөөр яаж амьдрах юм? Хүчийн гэр орон өмсөж зүсэн хувц сундар энэ бүгдээ хараач. Яаж ирвих тривихэрийн зүтгэж ширэн нүүрлжиж энэ амьдралыг босголоод. Одоо тэр сүүлд холбогдсон сангийнхныг эвтээхэн аргалж хагаад мөнгөгийн салгаад авчихмаар байна. Гэмтэл дээрээс төр уулзуулчих хүүхэд тайх уу? Үгүй ээж хагас харавчсан болоод уулзчихад юу нь болохгүй байх вэ? 10 сая төгрөг шүү дээ. Нэг зурагтар хайлт гараад өнгөрнө үз. Тэртээ тэргүй өмнөх зөндөө ажлууд дээр эргэж надтай уулзсан хүн нээгч байхгүй. Санчир хүйтнэр инээмсэглэн чи эргэж залгсан хүмүүст өгчихсэн гэж хэлдэг үсттэй. Хитэн ч удаа байхгүй хөөхтэй чи үгээрээ хөнөвд. Ингээд амьдрахаас би залах чинь. За болохгүй юу ч гэдэг үл. Өөрөө мөнгө олоод амьдар заяа. Би тэгвэл өөртөө өөрийнхөө ирээдүйд л зарцуулъя. Энэ үед хаалганы хонх дуугарав. Бархас өөдрөө очин хаалгыг тайлж өглөө. Гэрт тэдний гэр бүлийн найз ангар гарч иржээ. Санчир сайн уу ангаргаа? Өө тайм дөө. Энэгээр орхон явж байгаад танаагаар ороод гарыг гэж бодоод. Хөдөөнөө сонны мах явуулжээ. Шиншил уу гэж бодоод нэг гуйг нь аваад ирлээ. Гээж тордо хоньны гуян санчир дөгөв. Бархас чуумалцсан инээч. Өчийхөө хэдэн өнчин дүү нартай хоол хийж өгөхгүй дээ. Цаа яах вэ найзсан та хоёр итлэг гэж гэхэд санчир нөхрөлөгөн ширэгт батан харж хүн юм өгч байх дуугүй л аваач хэмээн шилбэлцэв. Тэр гуян цааш нь хөргөгчөнд хийхээр явж одлоо. Бархас гинт нэг юм сансан болдо ангараг руу харж хөй танаа хүүч нь гайгүй юу? Айл нь? Уу ягаад төлөнхийн нүрт? Уу яах гэж мөн хүүг минь тэгэж дууддаг юм те. Одоо сургуульд орох гээд нүүрнээс ичээд байгаа бол та. Тэрнээс бас дард ажихгүй.
Найца, чи хүүгийн нэг хүмүүстэй уулзуулдаг гэж. Яах гэж байгаа юм? Нэг хэрэг байна. Хүүгийн чинь үрийг зүгүр болгож магадгүй юм чинэрийн баг. Хөө юун сайн юм. Би бүр зөнтэй юм шиг өнөөдөр танаарууд өгчээ. Хизээ уулзуулах уу? За би маргааш өөрөө очиод хүүгч наваад явъя заяа. Тэгтээ хүүтэй үг зааж өгөөрэй. Саяхан төлөгдсөн гэд. Жаахан болт хийчихвэл. За тэрийг би өөр ахаар хязгаар хийчихье. Ангараг хүмсэг зангидэн унайц минь чи өөл хийгээд байна та. Арай өмнөхшгүй хүмүүсийг олигтж мөнгө олох гэсэн юм шүү дээ. За юу гэж дээ. Хүүхэд чинь л хоёр нүртэй болж ивэл тийм биз дээ. Би их сайн тосолж өгөн шүү. Түлэнхээ сэрвэг нь юу чгүй алга болгоно. Ангараг дуугүй бодлого ширэн суусаар л байваа. Баргалсаа. За юундаа шаналаа юм миний найз. Гэснэн мөрийг нь алгадав. Мэдхгүй юм даа баргасаа. Мэ чамаг хүүг найзаа гэж бодож явдаг. Чи тэгтэл намайг хүүтэй минь цуг юунд л худах гээд байна та. Яавал гэж дээ. Заримдаа тэр төсөл хөтөлбөрүүдэд хамрагдахын тулд баг хэмжээний золиос хэрэг болдго юм штий. Чөтгөр авах чамаг. Би өгөн чамаг сайн найзаа гэж бодсон юмсан. Гэж хэлчихэд ууртагаар босч өвн өрөөнөөс гарлаа. Хаалга тас хихчмээ сонсогдоод үлдэв. Ангараг орцны шатар доошо пижигнэн гүйхэн сонсогдно. Санчир өрөөнд орж ирлээ. Ангараг яасан бэ? Яагаад гараад явчих вэ? Хөө, юм мэдгүй. Эргүү юм шиг уурлаад л гараад явчлаа. Би төлөнхийн үртэй нэг өдөр зээлдүүлж хэлгэсэн шүү дээ. Бархсаа, арайчтэй. Чамаг арай чим гэж бодсонгүй. Найзынхаа хүүхдийг ашиглах гэж идэг. Арай ээжигмнээс ашиглах санаатай гом шүү дээ. Та нар чи яасан хүн ойлгодгоо мангар амьдтвэ. Ердөө хэдхэн цаг зүжиглээд л бөө мөнгөтэй болох гэдэг шүү дээ. За боли. Чамтай би ерөөс ойлголцохгүй минь. Гарч агаар амсгалахгүй бол энэ битүү өрөөнд бүтэж өгөх нь. Гээд шуудхан өрөөнөөс гарч одов. Бархас юм бодсоор өргөвчтэй мөнгөө гарган ширээн дээр тавьж бодол болно. Гэнтхэн их ойрхон аянг бүжбүж хүчтэй чимээ тас хийгээд гэрэл унтрав. Байрны гадаа эмэгтэй хүний хашгирах сонсогдлоо. Аянг цагилгаантай борон дундуур гарч алхсан санчир нойтон зам дээр хин шүүх хэрвэс хангахлуулан үхлүүд хэвдэж байв. Бархас эхнэрийнхэн араас гарснаа ойлон дуугарсаар санчрыг тэмэрч хаван сэгсэрсэн ч ухаан орсон. Морган ширэн дээр бүтээлэгтэй санчрын шарил байрлсан харагдана. Гаднаас морган ажилтан бархас наран нар арэ гэж ойртон очлоо. Морган ажилтан даавууг сөхөж харуулан энэ талиг санчр мөн үү? Бархас чимээгүй толгой төхөнө. Наран мөн байна. Ах минь таанч явда. Гэж ихэр татан ойлно. Моргийн ажилтан хүчтэй аянг цагилгаантай борооны үеэр удсан ашигласнаас болж аянг буугаад хэдэн мянган вольтын хүчлэл цохиулсан хүн яаж чамд үлдэх вэ? Наран эмэгнэн гашуудаж ойлхан зогсож чадахгүй байсаар кинтхэн тархинд нь цусхарвж татгнав. Бархас моргийн ажилтан хоёр сандран барьж авлаа. Үрээ алдсан ээж ой гашууган дийлээ гүн тэр байж. Оршуулга, оршуулгууд. Буйны ажил дээр олон хүмүүс цугларсан юм. Ажил явдал дууссаны дараа бархас өрөөндөн юм хийж байлаа. Охин нь өрөөнд орж ирв. Саран аава. Манай гэрт юу болоод байгаа юм бэ? Би ээж эмээ хоёроо санаад байна шүү дээ. Химийн мэгшин ойлов. Бархас охин руугаа дөхөж ирэн толгойг нь хэлнэ. Азгүй хөв тавлантай хүмүүс юм аа бид. Цаанаас заяа төргөнөл тийм байж. Гэхдээ итгэл найдвараа тасалж болохгүй. Арайч бүхэм дуусчихаагүй байна. Гэснэн ширийн дээрх үүргөвчтэй мөнгө рүүгэн харлаа. Аава, би гадаа гарлаа.
гээд өрөөнөөс гарав. Хэсэг хугацааны дараа хаалгыг тогших чимээ гарна. Бархас миний охин юм амарцсан байх та гээд хаалга тайлахаар явав. Юу хүмүүс вэ? Бархас хоошоогон алгуурхан ухарна. Тэрний өөдөөс бод нүүрэнд нь бууд болгочихсан гарч ирав. Ард нь нүүрэндээ багтай хоёр ир зогсоцгоно. Бод цаа хөгшө. Өсдхөн үлийн даван дээр гэж үг байдгийм штэ. Хамуудаа бүх юмыг нэгж идэх. Энэ навш ганцаараа идэх гээд хэд юм хадгалчихсан байгаа. За буданда. Энэ үү юу болж байгаа юм бэ? Ажил явуулах гарчихсан байгааг мэдчихэж байгаа үстэй. Манай гэрт өө гашуугаас их юм алга. Өө гашуугаас гадна мөнгө өнөртж байгааг би мэдчихэйна. Энэ үед хажуугаас нэг багтаа нөхөр үүргэвч дүүрэн мөнгийг олж ширээн дээр асгав. Багтаа нөхөр мөнгийг олчлоо. Бархас. За анда. Чи хайсна олчлоо. Одоо намайг тайв орх. Нойлмэс үхэшин гэсэн над бузартаа мөнгийг чинь би харахыг ч үсэхгүй. Бид хоёрын тооцоо дууссан биз дээ. Бод хүйтнэр инээч. Үгүй дээ. Арай дуусаагүй. Би гэрчүүлдэх дурггүй. Гэснэн хажуудахтан толгой дохов. Багтаа нөхөр баргасын араас тархин дундуур цохиж ухаан алдууллаа. Бархас пидхэн шалан дээр унав. Багтаа нөхөр энийг одоо яах вэ? Оршуулгын газар таваачаад нэргүй булшинд болчихон та. Охныг нь яах вэ? Би нэг сав массажны газар ажилуулдаг хүн мэднэ. Тэр ч чамгүй өнөр охныг авах байх шүү. Гэж масатл инев. Хэрвээ та энэхүү зохиолыг бүтэн хуулбараар сонсхийг хүсвэл Mbook аппликейшнээр сонсороо.